6 цаг 50 минутанд Мятын онгоц бүгд найрамдах Түрк улсыг зорьсон байна. 250 орчим иргэний авчрах энэ онгоц өнөө шөнө 1 цагт Улаанбаатар хотод газардна. Онгоцонд эрсдлийн тандалт судалгаа хийхээр халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмч мөн мэрэгжлийн хяналтын байцаагч нар багтжээ. Халуунтай иргэдийг онгоцонд цуулгахгүй эрсдэлтэй гэж үзсэн иргэдийг халдвар төвчин судлалын үндэсний төвд хүргэх юм, харин үлдсэн хүмүүсийг 14 хоног тусгаарлах байранд байлгана. Цаашдаа манай улс үргэлжлүүлэн хүндэтгэн үзэх шалтгаантай иргэдээ эх орондоо хүлээн авах судалгаа хийж байгаа юм байна. Монгол хүн эх орондоо ирэх эрхтэй, эрүүл мэндэ хамгаалуулах эрхтэй шүү үндсэн үйлэр. Энэ хүрээнд Монгол улсын төр засаг үйл ажиллагаа явуулж байна гэдэг нь ойлгож байгаа. Тийм учраас одоо энэ авчирсан хүмүүсээ 20 цагийн дэглэмэнд яг цаг хугацаанд нь байлгах ёстой. Бид нар энэ гаднаас тусгай чигүүргийн онгоц нисгэж чартраар энэ иргэдэд татаж авах та ийм байдал үүснэ гэдэг урьдчилан тооцоолж чадсан учраас иргэдэд янз бүрийн одоо халдвар гадагшаа алдахгүйгээр бид нар байж авч чадлаа шүү дээ. Нэг өсөндөө одоо вакуумчлуулсан орчинд авчираад 20 цагийнхын дэглэмийг сахиулаад дүрм журмынхаа дагуу ажиллаж байна. Нэгч Монгол хүний амь нас битийн эрсдэлээс гэдэг үүднээс бид ажиллах хэрэгтэй. Энэ 7 өнөختө багтаж